Энтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагааталгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Оройн үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхэндээ өнөөдөр олж өнгөрсөн үйл явдлын талаарх мэдээллийг хүрэхээр студид сэтгүүлч Бархасад ажиллаж байна. Эхний мэдээгээ та бүхэндээ танилцуулъя. Их түмэн санаачлаг зүүн хойд Азийн бүсийн орнуудын орон нутгийн хөгжлийн форум уулзалт өнөөдөр Чингис хотын энхүү эхэллээ. Уг форум уулзалтанд гадаадын 30 гаруй төлөөллүүд оролцож байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Өмнө нь орон таймаг зохион байгуулагдаж байсан орон нутгийн хамтын ажиллагааны хорооны 7 дугаар уулзалт, логистикийн салбар хорооны 5 дугаар уулзалт, орон нутгийн хөгжлийн форум уулзалт, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, ардчилсан Солонгос улс, Япон улс, Германы хамтын ажиллагааны нийгэмлэг Монгол улсыг төлөөлж байгаль орчин аялал жуулчлалын яам Хинтээ аймгийн засаг даргын тамгын газар санхүүжилтээр хэрэгжиж буй мянган сууд хүн их Чингис хаан түүхэн аялал жуулчлалын төслийн нэгжийн төлөөллүүд оролцож байгаамаа. За өнөөдөр бид их түмэн санаачлагын орон нутгийн хамт ажиллагааны хорооны 7 дугаар хурал мөн их түмэн орон нутгийн хамт ажиллагааны хорооны логистикийн дэд хорооны хурлыг хийж байна. Жил болгон зохион байгуулдаг жилийн уулзалт гэсэн. Их түмэн санаачлага маань өөрөө бүгд найрамдах ард улс, Монгол улс, бүгд найрамдах Солонгос улс, Орос улбооны улс гэсэн дөрвөн улсын оролцоотой ийм бүс нутгийн эдийн засгийн хамт ажиллагааны механизм байна. Одоо нэг жижиглсэн бага уурын улсын байгууллага гэсэн. Тэгээд 6 чиглэлээр эдийн засгийн салбарт бүс нутгийн хамт ажиллагаа, эдийн засгийн интеграцийг хөгжүүлэх хэдийн төлөвлөгөө санаа санаачлалыг ярилцдаг. За тэгээд их усүр боломжууд нь бүрдсэн тохиолдолд бас техник солилцоо хамтын ажиллагааны техник хамт ажиллагааны төслүүд болон чадварыг бичүүлдэг төсөл хэрэгжүүлдэг нэг юм хамт ажиллагааны хөтөлбөр байгаа. Орон нутгийн хамт ажиллагааны хорооны онцлог нь юу вэ гэхээр ерөнхийдөө энэ дөрвөн улсын оролцоотой гэж ярихаар мэдээж бид нэр одоо юу гэдгийг Оросын баруун хэсэг тийм ээ болон Хятадын одоо зүүн хэсгийн баруун хэсгийг оролцуулдаг. Ерөнхийдөө зүүн хойд Азиэд нэрлэхээр Монголын зүүн бүс, Оросын алс орнууд, Хятадын зүүн хойд хэсэг, Солонгосын одоо зүүн ергийн хэсгүүд оролцуулсан. Иймэрхүү эдийн засгийн бүсийн газар зүйн хамгаалал энэ бүсэнд оролцуулдаг. Яг энэ эдийн засгийн бүсэндээ төлөөлж байгаа мужууд тийм ээ орон нутгийн байгууллагуудыг хамтгсан ийм одоо хамтын ажиллагааны бүтцийн байгаа. Тэгэхээр их түмэн санаачлах доор хэрэгждэг гэсэн үг. Тэгэхээр засгийн газрын одоо төвчний хамт ажиллагаанаас гадна яг орон төвчөнд тийм ээ ямар хөгжлийн асуудлууд байна. За эдийн засгийн бүтцийг хөгжүүлэхдээ одоо тийм ээ одоо худалдаа арилжаа экспорт импорт тийм ээ болон хүн солилцоо тийм ээ аялал жуулчлал гэсэн үндсэн эдийн засгийн чиглэлүүдээр хамтарч ажиллах ямар боломжууд байна, ямар асуудлууд байна тийм ээ. Ер нь эдгээр асуудлыг шийдвэрлэх зорилгоор бодлого хэлэлцүүлэг хийдэг. Тэгээ санаачлах гарсан тохиолдолд бол тэрийг төсөлд байдалд хэлбэржүүлж ийм хэлэлцүүлэг өрнүүлдэг ийм талбарлалаа. Тэгэхээр жилд нэг удаа хуралдаг. Тэр хоорондоо бол их түмэн санаачлах ажлын албаар дамжуулан өдөр тутмынхаа үйл ажиллагаа дэмжиж ажилладаг. Энэ Хинтээ аймгийн их түмэн санаачлагын орон нутгийн хамтын ажиллагааны гишүүн аймаг юм. Төлөөллүүд уулзалтын эхний хагаст орон нутгийн хамтын ажиллагааны хэрэгжилтийг хянах, орон нутгийн засаг захиргааны хэтийн төлөв, шин төслийн саналуудыг авч техникийн зааварчилгааны талаар хэлэлцэж байгаа юм. Энэхүү санаачлага нь их түмэн голын айсав нутгийн хөгжлийн хөтөлбөр бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд бүгд найрамдах Хятад ард улс, Монгол, бүгд найрамдах Солонгос улс, Орос улбооны улс гэсэн дөрвөн орны засгийн газар хоорондын хамтын ажиллагааны механизм юм а. Удаагийн манай хурлын онцлог нь юу гэхээр за Монгол улсад бол 2 дахь удаа зохион байгуулагдаж байгаа. Дөрвөн улс чинь ингээд тойроод явдаг байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр өмнө нь бол одоо 15 онд Дорнод аймагт зохион байгуулагдсан анхны удаа. 2 дахь удаа Хинтээ аймгийн одоо
застрын хамгаалалт газрын нэг удаа хүлээн авч зохион байгуулж байгаа. Онцлог нь юу гэхээр ерөнхийдөө сүүлийн үед за Хэмтэн аймгийг за бүсэнд зүүн бүсийг бол түүхэн ажилуулсан бүс гэдэг гэж зарлж тийм ээ. Засгийн газрын төвшөнд болон бусад одоо улсын байгууллага хүсэлтчүүдийн нөлөөлөлтөөр энэ бүсийг бол одоо түүхэн ажилуулсан бүс гэдэг байдлаар хөгжүүлэхтэй холбогдуулаад энэ удаагийн одоо орон нутгийн хөгжлийн форумыг бол одоо түүхэн ажилуулсан хөгжүүлэх бүсэлттэй хамтарч ажиллах боломжууд юу вэ? Хамтарч одоо хил дамжуулсан ажилуулсан бүтээгдэхүүнийг боловсруулах боломжуудын талаар хэлцэх юм. Тэрнээс гадна бол яг бас нөгөө нэг онцлог нь юу гэхээр энэ жил одоо манай орон нутгийн хамт ажиллагааны гишүүн болох жилийн мужи хятадын жилийн мужийн санаачлагтайгаар далайн хамт ажиллагааны дэд хороо гэдгийг бол байгууллага санаачлаг гаргасан. Тэр санаачлагыг энэ удаа ярилцж байна. Тэгээ ер нь бол 100% дэмжигдсэн. Цаашдаа бол ажиллагааны нам зүгээс бол одоо энэ ажлын энэ дэд хорооны ажлын даалгавар тийм ээ. Ажил үргэлж байралд яг ямар асуудлаар хамтар ажиллах уу гэдэг дээр бол бид нэр ажлын даалгавар боловсруулж ажиллана. Нэг онцлог нь юу гэхээр яг далайн хамт ажиллагаа гэхээр далаад гарцгүй Монгол орны хувьд ямар байдлаар олцох вэ гэхээр ерөөсөө энэ бол нэгт бол нөгөө бүсэнтгийн логистикийг дэмжих, бүсэнтгийн тийм нэг тээвэр дэдвүцийн асуудлыг хөгжүүлэх тийм ээ. Мөн л одоо тэр техник хамтын ажиллагаа, мэдээлэл солилцоо одоо хамтарч одоо энэ тулгараад байгаа дэдвүцийг хөгжүүлэх тал дээр бараа солилцоо материал, хүн солилцоог одоо нэмэгдүүлэх тийм ээ. Бараа хэлхийг нэмэгдүүлэх тал дээр одоо логистик тал дээр ямар асуудал тулгарч байгаа гэдгийг шийдэх зорилготой. За хажуугаар нь бол яг бас далайн хотуудын одоо соёлын хамт ажиллах гэсэн юм. Тэгэхээр энэ логистикийн асуудлуудыг шийдвэрлэх, хөгжлийн боломжуудыг хэрэглэх гэсэн утгаараа бол эхний ээлжинд бол одоо манай Чобсот гишүүнээр хэлсэх одоо ийм саналыг бол өөрсдөө хүлээж аваад одоо энэ өнөөдөр нэргээ зарлж байна. Тэгээд энэ өнөөдрөөс хойш бол бид нэгэнт одоо гишүүдээс дэмжлэг авч баталгааж ирсэн учраас одоо цаашдаа нөгөө нарийн төлөвлөгөө яг ямар салбарт ажиллах уу гэдэг асуудал дээр бол бид боловсруулалт ажиллах хэрэгтэй. За та надад анх 1995 онд гишүүн орнуудын засгийн газар нь энэ бүс нутгийн эдийн засаг техникийн хамтын ажиллагааг хөгжүүлэх зорилгоор хамтын ажиллагааны механизмыг байгуулахаар харилцан тохиролцож гарын үсэг зурсан байдаг. Ялангуяа тээвэр худалдаа, хөрөнгө оруулалт, аялал жуулчлал, байгаль орчин зэрэг салбарыг тэргүүлэх чиглэл болгон хороод байгуулан анхаарч ирсэн. Харин орон нутгийн хамтын ажиллагааны хороо байгуулагдаад 7 дахь жилдээ ийхүү хамтын ажиллагаагаа дүгнэж гишүүнээр илсэн аймаг мууч хотууд цаашдаа хамтран ажиллах саналаа дэвшүүлсэн бол энэ үеэр Хятад ард улсын жилийн мужийн санаачлагаар бүс нутгийн хүрээнд далайн хамтын ажиллагааны дэд хороог төлөөллүүдийн 100% саналаар шинээр байгууллаа. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд болон олон нийтийн түвшинд мобиль технологиг нэвтрүүлэх, туршилтын төслийг Хинтэн аймгийн Баян-Овоо дадал суманд хэрэгжүүлэхээр болсон байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж хангалтгүй байгаа. Төвөөс аслагдсан болон эмзэг бүлгийн хүн амд сум өрхийн эмч мэрэгжилтэнгүүдээр дамжуулан хүргэж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төрөл хэлбэрийг өргөжүүлэх хэрэгцээ шаардлага нь эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд мобиль технологийн хэрэглээг өргөжүүлэх төслийг хэрэгжүүлэх үндэслэл болсон юм а. Энэ төсөл нь Хинтэн аймгийн аслагдсан сум болох Дадал сум, Баян-Овоо сумдад 8 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхлэх гэж байна. Тус сумдын хувьд хүн амд үзүүлэх тусламж үйлчилгээ зайлшгүй шаардлагатай юм. Баян-Овоо сумын хувьд 3 аймгийн 8 сумдын иргэд эмнэлгийн тусламж үзүүлдэг төв учир ийхүү сонгогдсон байна. За манай Дадал сум нь болохоор Хинтэн аймгаас хамгийн аслагдсан 270 км оршдог. За өвөлдөө бол одоо хамгийн цас ундаг зам бартаа ихтэй ийм одоо сум ба. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэрэгжүүлж байгаа энэ одоо мобиль технологиг эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд нэвтрүүлнэ гэдгийн гол зорилго нь болохоор аслагдсан багийн хүн амд хурж ажиллах. За мөн одоо хэнийгч орхидуулахгүй байх гэсэн зарчим дээр одоо тулгуурлаж байгаа учраас одоо манай сум сонгогдсон болов уу гэж одоо ингэж бодож байгаа. За манай сум бол нийтдээ 3100 хүн амтай хөдөөгийн 3 төвийн 1 гэсэн 4 одоо багтай байдаг. За бид нар болохоор энэ сургалтанд бол 6 сарын 17-ноос 22-ны хооронд бол Улаанбаатар хотод одоо 3 эмчмэн очиж суралцсан. За одоо энэ одоо суралцсныхаа давуу бид нар 8 сарын 1-ээс төсөл мөн хэрэгжиж эхлэх гэж байгаа. За энэтэй холбогдуулаад бид нар одоо эрүүл мэндийн төв дээр бол ажлын хэсгээ байгуулчихсан. За мөн ажлын хэсгийн төлөвлөгөөгөө гаргачихсан. Мөн одоо ажлын хэсгийн одоо ажиллах багийн маршрутаа гаргачихсан. Одоо ингээд үйл ажиллагаа эхлэхэд одоо бэлэн болцсон байгаа. За энэ мобиль технологийн одоо гол одоо ач холбогдол нь бол ерөөсөө
хамгийн одоо бага зардлаар одоо өөрөөр хэлбэл нөгөө орчин үеийн дэвшилтэд одоо технологиг ашиглаад бага оврын одоо аппарат хоногдох хөрөмжөөр одоо хүмүүст одоо хурц ажиллах ирж одоо чадахгүй байгаа тэр аслагдсан байгаа гэр орондоо байж байгаа хүмүүст бид нэр явуулын амлалт орон хэлбэрээр бүх айлуудаар одоо тойрч одоо хүрэх одоо ийм ач холбогдолтой. За энд одоо хамгийн гол одоо аппаратууд гэх юм бол одоо зүрхний цахилгаамжлагын аппарат, эхо, за мөн одоо халдвар төвчин дотроос одоо дох төмбөгөө илрүүлэх одоо бүх тестүүд, мөн одоо захын цуснд одоо сахараа үзнэ, холестеринаа үзчин, ингэснээр одоо артерийн гипертензийг эрт илрүүлэх одоо бүрэн боломжтой. Мөн одоо түүнээс одоо хүндрэл болох зүрхний шигдээсээс одоо урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Одоо урьдчилсан байдлаар бид нэр зүрхний цахилгаамжлагыг хийчихэд үнэхээр шаардлагатай бол одоо сумын төв дээр ирээд 12 холболтоор зүрхний цахилгаамжлагыг лавшруулж одоо хийх. За мөн одоо дараагийн шаталт одоо хүмүүсийг илгээх, суман дээр хяналтандаа авах одоо ийм одоо бүрэн ач холбогдолтой ийм одоо сайхан тоног төхөөрөмжтэй болсондоо баяртай байна. За Хинтэмгийн баян хоосон бол аймгийн төвөөс 150 км-т аслагдсан. 3 аймгийн 8 сумтай хэлцэлгээ оршдог. За энэ мобиль технологи бол орчин үеийн хамгийн дэвшилтэд технологи. Энэ технологиг бол хэнийг ч орхитуулахгүй хаанч одоо хурц үйлчлэх юм зарчим баримтлал ажиллаж байгаа. За энэ үүний үр дүнд болохоор зэрэг хамгийн гол нь тухайн жишээлбэл баян хоосон ард иргэдийн эрүүл мэндийн одоо судалгаа гарч ирнэ. Хэдэн өвн зүсний өвчтэй, хэдэн өвн нойр улчирхай өвчтэй, хэдэн өвн бөөрийн өвчтэй, хэдэн өвн зүрх судасны эмгэгтэй, хэдэн хүүхдүүдийн нийт хэдэн хүүхдүүдийн хэдэн өвн шүдний өвчлөлтэй гэх мэтчлэн нэг энэ судалгаа гарч ирэх юм бүрэн суурь судалгаанууд гарч ирнэ. За үүн дээр үндэслээд эрдэмийн шинжилгээ хийх эрдэм шинжилгээний ажил хийх бүрэн боломжтой үг даалга нэгдэж чинь гэж чадаж байна. За ерөнхийдөө бол ер нь бол сумдууд бол зөвхөн суурин аппаратууд бол байсан шүү дээ. Одоо бол эн чинь бол гэрт нь хурж үйлчлэх. Жишээлбэл эхоны аппаратыг сумын төвөөс авчираад хөдөөгний малчинд одоо гэрт нь эхо үзэх юм ямарч боломжгүй шүү дээ. Тог цахилгаанаас эхлээд гэтэл одоо бол зөвхөн шууд гэрт нь эхог нь үзэн зүрхний цахилгаан бичлэгийг ийм л онцлогтой байхгүй. Төслийн гол зорилго нь эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх замаар ялангуяа эмзэг бүлгийн хүн ам болон орон нутгийн газар зүйн байдлаас үүдэн тусламж үйлчилгээнээс орхигдох магадлалтай иргэдэд хурж очин цогц тусламж үйлчилгээ үзүүлэх юм а. Эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамтран Солонгосын олон улсын эрүүл мэндийн сан болон Солонгосын иргэдийн сангийн санхүүжилтээр эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд болон олон нийтийн төвшөнд мобиль технологиг нэвтрүүлэхин туршилтыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүгийн болон техникийн дэмжлэгтэйгээр 2019 онд уг төслийг хэрэгжүүлэх 9 аймгийн 12 сум нийслэлийн 2 дүүргийн 2 хорооны өргөхийн эрүүл мэндийн төвийн нийт 60 эмч мэрэгжилтэн сургалтанд хамруулж мобиль тоног төхөөрөмж болох зөөврийн зүрхний цахилгаан бичлэгийн аппарат, зөөврийн эхо, цусны даралт хэмжигч аппарат, сахар, холестерин хэмжигч, 4 төрлийн хурдвчилсан онцлогоор шинжилгээ авахд хэрэглэгдэх эмнэлгийн хэрэгсэл, Samsung таблет 28, iPad 1 зэрэг тоног төхөөрөмжөөр хангагдаад байна. За энэ одоо мобиль технологи бол 2018 онд аймгийн засаг даргын дэмжлэгтэйгээр бол бас 3 эрүүл мэндийн байгууллагад энэ мобиль технологиг бол бас олгосон. За энэ 2019 онд бол одоо бас 2 аслагдсан сумдад гэдэг. Ингээд нийтдээ бол одоо бас 5 мобиль технологи бол манай аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар нэвтрээд байгаа. Энэ мобиль технологи бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам, Солонгосын эрүүл мэндийн сан, Солонгосын иргэдийн сангийн дэмжлэгтэйгээр үндсэндээ бол нэг мобиль технологи бол 14 сая. За тэгээд энэ дээр бол одоо холестерин холестерин глюкометр тэр бол хамт ирж байгаа. Глюкоз чихэн цусны сахар одоо үзэх юм онцлогуудынхаа хамт 20 сая төгрөгийн одоо нэг эрүүл мэндийн байгууллагад ийм тоног төхөөрөмж нийлүүлэгдэж байгаа. За энэ бол одоо өргөх сумын анхан шатны эрүүл мэндийн байгууллагаар ажиллаж байгаа ерөнхий мэргэжлийн эмчнэр маань бол энэ дээр ажиллах бүрэн боломжтой. За энэ тоног төхөөрөмжийг олгоод бүх сургалтыг нь бол эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр сургалтыг хийж эмч мэрэгчдүүдэд энэ тоног төхөөрөмжнөр ажиллах, дадлагжуулах, сурах ажлыг бол одоо бас хамт энэ төсөлд явж байгаа. Тэгээд мөн 2019 оны 4-5 дугаар сард дахиад 2019 оны 4-5 дугаар сард Солонгосын олон улсын эрүүл мэндийн санхин дахиад
2019 оны 4-5 дугаар сард Солонгосын олон улсын эрүүл мэндийн сангийн санхүүжилтээр 4 аймгийн 4 сум, нийслэлийн 2 дүүргийн 2 өрхийн эрүүл мэндийн төвд тус төслийг хэрэгжүүлнэ. Ингэснээр төслийн хүрээнд 21 аймаг нийслэлийн 9 дүүрэг бүрт 1-3 дугаар анхан шатны нэгжид төсөл хэрэгжиж байгаа юм а. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, шатлал хоорондын зохицуулалтыг боловсронгуй болгох замаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж болгож байгаа хэнийг ч орхидуулахгүй байх зарчмыг баримтлан бүх нийтийн эрүүл мэндийн хамралтыг хэрэгжүүлэх хүн төвтэй тусламж үйлчилгээний цогц загварыг бий болгохыг эрүүл мэндийн яамнаас зорин ажиллаж байна. Хөтөлбөрийн хүрээлэн та бүхэндээ хүрж байна. Анх 1949 онд байгуулагдсан Хинтээ аймгийн музейн 70 жилийнхээ он хүрээнд Витал музей болон үлэг гэрүүлийн үзэсгэлэнгийн нээлтийн үйл ажиллагааг амжилттай зохион байгууллаа. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Хинтээ аймгийн музей нь 1949 онд орон нутгийг судлах кабинет нэртэйгээр байгуулагдсан түүхтэй бөгөөд 1982 онд Халахын Сэцэн хааны зуны ордноос үлдсэн 5 барилгыг сэргээн засварлан угсаатны зүүн музей болгон инхүү өргөжин өдгөө 70 дахь жилтэйгээ цолгож энэ жил ойн баяраа тэмдэглэж байна. Баярын хүрээнд үлэг гэрүүлийн олдврууд үлэг гэрүүлийн үзэсгэлэнгийн нээлтийн үйл ажиллагаа болсон юм а. За ер нь хамгийн дөрөнд бол одоо энэ музейн хан хинтээ одоо сайхан нутаг Чингис хааны нутагт бол энэ үзэсгэлэнгээ гаргаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд 70 жилийн ой болж байгаа музейн хамт олонд болон үе үеийн одоо настангуудаа баярын мэнд хүргье. Тэгээд бид нар бол үлэхээр үлэг гэрүүлийн төв музей байгуулагдаад 6-7 жил болж байна. Тэгээд ер нь бол баг анхны удаа бид нар зүүн дөрөв аймагт бол үлэг гэрүүлийн одоо олдвруудаар үзэсгэлэн гаргаж байгаа. Тэрний хамгийн анхных нь Сүхбаатар аймагт гаргаад бид нар Хинтээ аймгийн 70 жилийн музейн 70 жилийн ойг тохиолдуулаад тэгээд энд бол ийм үзэсгэлэн гаргасан. Энэ бол манай музейн үзмнүүд дотроос хамгийн сор болсон үзмнүүд байгаа. Яг хүн харахад бол ийм чулуу мэт харагдаж байгаа боловч үнэн чанартай үн цэний хувьд бол үнэхээр гайхамшигтай одоо ийм үзэсгэлэнгийн олдврууд бол ирж энд Хинтээ аймагт тавигдсан. Тэгээд би бол баяртай байна. Яг л Монгол улсын одоо үндэстэн байгуулагч Чингис хааны маань энэ сайхан нутагт ийм сайхан одоо олдврууд дэлхийд гайхагдсан сор болсон үзмнүүд гарч байгаад бол үнэхээр баяртай байна. Тэгээд та бүхэндээ эрүүл аз жаргалыг хүсье өрөөё. Ер нь жилийн жилд бид нар одоо сайтаа хийсэн гэрээн дээрээ үрдүнгийн гэрээн дээрээ бол аймагуудаар одоо төр үзэсгэлэн гаргана гэд хийсэн байдаг. Тэгээд тэр дотроо бүр энэ онцгой үзмнүүдээ бол олон одоо орон нутгаар бид нар тарааж үзүүлэх нь бидний одоо том зорилго байгаа. Тэгээд түүнээс гадна бид нар боловсролын ажлыг явуулж байгаа. Боловсролын ажил бол хүүхдүүдэд ялангуяа сургуулийн өмнөх насны хүүхдүүд зориулсан өндөг гэж хөтөлбөр явуулж байна. Бяцхан палеонтологч сургуулийн насны хүүхдүүд зориулсан яг хэд нөгөө хүүхдүүд динозавр сонирхдаг, үлэг гэрүү сонирхдаг хүүхдүүд зориулсан ийм хөөрхөн хөтөлбөрийг явуулдаг. Тэрийг бүгдийг базаж 9 сард бол бид нар Dino Baby буюу эрдэмчлэгээний баг хурд гэж хийдэг. Энэ эрдэмчлэгээний баг хурдыг бол одоо танаа нутгаас гаралтай манай засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газрын дарга Эрдэнэт дарга маань маш их дэмждэг. Энэ жил ч гэсэн бид нарт одоо дэмжиж ажиллахаа хэлсэн. Тэгээ би бол бодож байна аймагуудад гаргаж байгаа үзэсгэлэн гаргаж байгаа газруудаараа би маш сайхан одоо тийм боловсролын ажлыг явуулъя гэсэн одоо бодолтой байгаа. Тэгээ боловсролын ажил гэдэг маань хүүхдүүдийг соён гэгэрүүлдэг юм гайхамшигтай зүйл байдаг. Энэгээр бол бид нар үнэхээр одоо олон газар орнууд бол бас гайхагдсан тийм сайхан эрдэмчлэгээний баг хурд хүүхдүүдийг мэрэгжлийн төвшөнд одоо палеонтологийн ялангуяа эрдэнэ амьтан ургамлын ийм судлаач болгох тийм зорилгыг тавьж ажиллаж байгаа. За юуны өмнө Хинтээ аймгийн музейг уулсан байгуулагдсны төвд 70 жилийн мэндийг үеийн ажилтан бүтэц захирлуудаа бас энэ альтам тус хүргэе. Тэгээ өнөөдөр бидээс 70 жилийн хүрээнд нэлээд олон бүтээн байгуулалтуулаад ард түмний соёлын гэрүүлэх ажлуудыг зохион байгуулж байгаа юм нэг нь өнөөдөр энэ үлэг гэрүүлийн музейн нээлт мөн виртуал музейн нээлтийг хамтдах нь орон нутгийн судалтай хэмжээнд нээж байна. За ерөнхийдөө бол энэ манай Улаанбаатар хотын үлэг гэрүүлийн төв музей бол энэ Монгол улсын хүнд хэмжээнд энэ үлэг гэрүүлийн талаарх бол судалгаа шинжилгээний ажлыг хамгийн өндөр түвшинд хийдэг хамгийн судалгаа сайтай юм газар. Тэгэхээр энд бол одоо ерөнхийдөө бол балар эртний цэцэг сэдв тийм үлэг гэрүүлийн төв музей байгаа. Тэгээ энэ музейн нэг арга хэмжээ нь манай үлэг гэрүүлийн музейн захирал өөрөө хамт олонтойгоо хүрэлцэн ирсэн байгаа. Тийм учраас бас тэр завцаан захирлаас үлцгүү дэлгэрэнгүй мэдээллийг бас та бүхэнд өгөх гэж бодож байна. Энэ виртуал музейн хувьд бол энэ Монгол улсын хэмжээнд 5 хүн орж ирсэн. Тэгээ үүнд бол одоо бусад одоо 4 музейн бол Улаанбаатар хотод Богдын музей, уран зургийн галерейчин тийм газар байсан. Орон нутгаас бол анх удаага Хинтээ аймгийн ард иргэдэд энэ музей бол бас анхлан шинээр нэгдэж байгаа гэсэн онцлог байна. Аймаг орон нутгийнхаа өөх төөх хөв соёлыг хадгалан хамгаалах, судлан шинжлэх хойч үедээ сурталчлан дэлгэрүүлэх үйлсэд үнэтэй хувь нэмрээр оруулж байгаа тус байгууллагын хамт олон ойн баярын хүрээнд олон шинэлэг үзмрүүдийг дэлгэн харуулахаас гадна виртуал музейг нээлт болсон юм а. Тус музей нь Монгол улсын хэмжээнд 5 байдаг. Үүний нэгийг Хинтээ аймгийг сонгож
намган инхүү байгуулж байгаа юм а. Зан базрын сор болсон бүтээлүүдийг виртуал болгосноор дэрэгдээс нь харж хүрч мэдэрч үзэх боломж бүрдэж байгааг холбогдох хүмүүс хэлж байлаа. Компьютер гаргах лабораторийн судлаачтай хамт одоо засгийн газрын хэрэгсэл санхтай хамтраад өндөр гэгээн зан базрын хосруу хүнд бүтээлүүдийг дижитал орчинд оруулаад виртуал музей байгуулсан. Тэгээ энэ дээр бол яг үхээр одоо өндөр гэгээн зан базрын хосруу хүнд бүтээлүүд ногоон дайрах, цагаан дайрах, язгуурын таван бурхан гэдэг төхөн хийд гэсэн газрууд байгаа. Тэгэхээр бол яг үгээр тэр хүн тусгай төхөөрөмжийн тусламжтайгаар одоо өөрөө тэр газар очиж аялаад тэгээд яг тэр бурханыг хажууд нь очиж байгаа юм шиг одоо хараад, сонсоод, хүрээд мэдрээд авах юм боломжтой болж байгаа. Өөрөөр хэлбэл одоо технологийн тусламжтайгаар хийсвэр орчинд одоо юмыг яг бодит мэд харах юм боломжийг бүрдүүлж байгаа гэсэн юм л да. Тэгэхээр бол яг үгээр энэ чинь ямар ач холбогдолтой гэхээр нөгөө түүх соёлыг бол одоо олон нийтэд түгээн таних нэгтэй хоёр технологийн дэвшлийг одоо залуу үеийнхэнд одоо бас мэдрүүлэх ийм олон талын ач холбогдолтой юм л да. Тэгэхээр энэ дээр одоо энийг зүүсэн хүн бол одоо танаа музейд одоо ингэ сөргөлтэй тийм. Тэгэхээр энийг зүүсэн хүн ингээд ороод яг зааврын дагуу ингээд яваад ямар бурхан хэний бүтээл үү, ямар учиртай тэрийн тайлбарыг сонсоод тэгээд очиж хүрээд яг хийцэн яг байгаагаараа тийм өндөр наривчтай учраас бүгдийг мэдээд авах юм боломжтой. Ийм л төхөөрөмж юм да. Засгийн газрын хэрэгсэл санхтай нийлбэл ерөнхийдөө 5 музейд л энийг тавьсан. Тэгээ яг орон нутгийн музейдүүд танаад тавьж байна. Бусд нь бол яг үгээр нөгөө Богдхааны ордон музей, Өндөрхааны Занаасын төслүүдийн музей гэсэн Улаанбаатарын музей, Харорны музей гэсэн байна. Энэ санхүүжилт нь бол яг энэ гол нь энэ тоног төхөөрөмж компьютер дээр нөө жоохон зарлах гардаг юм л да. Бус нь бол яг ерөнхийдөө компьютер юуныхын зардлыг авч байгаа төхөөрөмжийн зарлага. Бус нь бол яг нөгөө бид нөгөө төслийн хүрээнд ингээд хийгээд одоо бэлэн болгоцсон юм л. Хинти аймгийн музейнээс Эзэн хааны ордон музей, орон нутгийн судлах музей гэсэн хоёр салбартай бөгөөд Хинти аймгийн түүх, шашин, угсаа нийтлэгийн онцлогийг харуулсан 2000 гаруй үзмөр эд үлгийн зүйлс хадгалагддаг байна. Нийтдээ шашны зан үйлийн угсаатны зүйн Эзэн хааны ардын тоглоом наадгын түүхийн, байгалийн, алдартнуудын ард жилийн уран зургийн гэсэн үзүүлэлгийн 10 танхимтайгаар үйл ажиллагаа явуулдаг бол ойн арга хэмжээний хүрээнд сумдын орон нутаг судлах танхим, музейн сор бүтээлийн үдсэглэн, түүхэн аялал жуулчлалын өргөтэй танилцах, Чингис хааны түүхэн нутаг уран зургийн үдсэглэн, өв соёл гэрэл зургийн үдсэглэн, баярын хурал, бэсрэг наадам зохион байгуулагдах бол ойн арга хэмжээ 2 хоног үргэлжилэх юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн түрээд өндөрлөж байна. Маргаашхаа мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уулзлаа. Түр баяртай. Хинти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутаг дахь инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг сагалдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97